Hey guys, энэ удаа ингэ бичлэгээрээ та бүхэндээ дэрсэн болгоод флотын талаар танилцуулахаар бэлтлээ. Дэрсэн болгоод флот гэж юу вэ? Гишүүд нь хин хин бэ? Нийт чагнал нь хэд вэ? Гэх өөрөө мэдгээсээ мэдгүүртлээ бүх зүйлийг тайлбарлах болно. Хүлээ авна уу? Анх Дрес Роза аркийг дуусгаад Дон Кихотед Дофламингог ялхад Луфид тусалсан дөрөвд өөрсдийн хүслээрээ дэрсэн болгоод далайн дэрэмчдийн харьяалд орохыг хүсэж дэрсэн болгоод их флотыг үүсгэжээ. Энэ флотын ахлагч бол мэдээж Монки Ди Луфи. Нийт гişüüдийн шагнал нь 10 тэрбум 380 сая бэлийг давсан байна. Нийт 5650 гişüüнтэй бөгөөд 7 саланд хуваагддаг байна. Одоо ирэн та бүхэндээ 7 салааны мэдээллийг тус тус нь хүргэе. Тухлан сууж, таалан сойрхно. 1-р салаа бол Кавендишэр өдөрдүүлсэн үзэгсэлэнд далайн дэрэмчд. Ахлагч Кавендишийн шагнал бол 330 сая бэлий бол гişüüдийн тоон 75 юм байна. Тэдний ундаг хөлийг онгоц нь Норс хойн цагаан мөр гэдэг нэртэй хөлийг онгоц аж. Кавендиш ашигладаг илдийг Дюрандал гэдэг байна. Кавендишийг та бүхэн Хаку багаар нь сайн мэдвэх. Түүнийг унтаж байх үед гарч ирдэг хоёр дахь чухамсрыг нь Хаку баг гэдэг. Тэр Хаку нь бол үнэхээр хүчтэй. Та бүхэн Дрес Роза арк дээр бол хангалттай харсан бах. Гэхдээ Кавендиш өөрөө тэрийг бол заримдаа удирдах чаддаггүй. Хаку нь бас дураараа гарч ирдэг. Тийм тохиолдлууд байдаг. Кавендиш бол бидний мэддэгэр хамгийн царайлаг дөрүүдийн нэг. Аним Дрес тэр баахан охтод араас нь унж тусдаг. За тэгээд Кавендиш маань анх Буржуаз хамт улсын ханху байсан байна. Тэндээсээ 70 дэмч болсон байна. Тэрээр одоогийн адгийн үеийн хүмүүс буюу Луфи, Зоро, Лав, Кид нарын нэг дээдлийн үе бөгөөд Бартоломеотын нэг зэрэг 70-д гарч байсан гэдгээрээ онцлогтой. Кавендиш ашигладаг Дюрандал хилд нь нэрт онцгой хилд юм байна. За та бүхэн мөн үзэсгэлэн 70 дэмчт багийн далбаа гарч байна. Мөн тэрээр Дрес Роза аркийн үеэр Слеймон гих Амера Меранумигийн төлөөх тэмцээнд оролцож байсан дүрийг багтаа тулаанчаар илсүүлсэн байгаа. Түүний хүчний талаар хэм бол тэрээр Хакубо болсон үедээ Донки Хотед далайн дэрэмчдийн багийн дилинжрийг юуч болохгүй ялсныг та бүхэн санаж байгаа хаа. Ирээдүйд ч тэр манай дэрсэн балгад багт маш их тос өрөх төрлийн нэг бизээ. 2-р салаа бол Барто Клаб. Нийт 56 гишүүнтэй тэр багийн ахлагч нь Бартоломео. За энэ 56 гэдэг нь маш онцлогтой. Учир нь юу гэвэл Луфигийн Гому Гомноми буюу Гому гэдэг нь 56-гийн тоог японоор илэрхийлж байдаг. Тийм болохоор энэ 56 гишүүнтэй гэсэн бас холбогдлоо юм аа. За Бартоломеогийн шагнал нь 200 сая бэлий бөгөөд Бари Бариноми гих барьер гарах чадвартай Парамеши төрлийн жимс ийдсэн. Тэрээр Going Luffy Senpai гих хөлөг онгоцыг багийнхантай хамт ундаг бахнаа. За анх Бартоломео Луфигийн фэн болсон шалтгаанаас нь ярих юм бол тэрээр 2 жилийн өмнө Log Town-д болсон Баги Луфиг цааслах гэж байхад тохиолсон гайхамшиг хараад Луфигийн фэн болсон. За энэ хүн үнэхээр л адтай одтай үнэхээр л гайхамшигтай хүн юм байна. Энэ үнийг би далайн дэмжний хам болтонд дэмжээ гэж тэр үед өөртөө андгайлсан юм байна. Бартоломео нь галзуу рүү гих очдог бөгөөд түрүү хэлсэнчлэн Кавендиштэй нэг үеийн далайн дэмж юм байна. За түүний багийнхан болох Барто клубын гишүүд нь зөвхөн Луфигийн фэнүүд гэдэг утгаараа л цугласан гишүүд бөгөөд өмнө зүгээр л муу залуус гэжээ. Тийм болохоор тэд өөрсдийгөө далайн дэмжний баг гэхээс илүү клуб гэж нэрлэдэг байна. Хамгийн сонирхолтой нь тэдний баг чиглүүлэгчгүүгээр Grand Line-ыг туулж иржээ. Бартоломео энэ төрлийн жимс болох барьер нь үнэхээр хүчтэй. Түүний барьерыг Хакуба тийм үн цаашлаад өнөөх одын хүртэл зүсч чадаагүй лээ. Нэрсэн болгоод флотын 3-р салаа бол сая ахлагчтай Хаппо Тэнгсийн дайчд. 1000 хүний гişүүдтэй тэрээр хөлөг онгоц Хаппо саяг хөлгөлдөг байна. Ахлагч сая нь 210 сая бэлгийн шагналтай. Тэрээр Кимбун Шоку, Бусо Шокунакиг ашиглаж чаддаг. Сайн 13 дахь өдөртөгч бөгөөд 12 дахь өдөртөгч нь бидний мэдх Чинжао. Хаппо Тэнгсийн дайчд нь баруун далайн Кано улсаас гаралтай бөгөөд Хашшокин гих тулааны арга барилаар тулддаг байна. За дэлгэцэн дээр та бүхэнд Хаппосыг хөлөг онгоцны болон Бүү гих нэг гишүүн харагдаж байна. За Бүү нь сайн төрсөн дүүн юм. 12 дахь өдөртөгч болох Чинжао нь Хани Акиг ашиглаж чаддаг. Залуу байхдаа 542 сая бэлгийн шагналтай байжээ. Сүүлийн үед нэг тэрбум гарсан шагнал олон гарч ирж байгаа болохоос биш. Тухайн үедээ 542 сая гэдэг шагнал нь өндөртөө ордгоос нь гарцаагүй. Мөн 30 жилийн өмнө Monkey D. Garp-т тулж байсныг та бүхэн санаж байгаа. Нэмээд Dress Rosa Arc дээр нэг гишүүн нэмэгдсэн Baby Five. Baby Five нь Buki Buki no Mi-гийн өөрхөн бий зэвсэг болгож чаддаг жимсийг эдсэн. Тэрээр Don Quixote багт байсан боловч Said дурлан, Sai-ийн эхнэр болон тэр хоёр хормын байдаг лээ. Дэрсэн болоод флотын 4-р дивизийг хариуцгч бол Идио. Тэрээр Дрес Роза аркийн дараа өөрийн Идио далайн дэрэмчдийн багийг байгуулдаг. Идиоос гадна Абдулах, Блүгли, Жид гэсэн дөрвөн гишүүнтэй. Идио нь урт гарт овгийнх бөгөөд өмнө нь боксч мэжээ. Тэрээр устдагч Кэнон гих өөрийн техниктэй.
Гэвч тэрээр Дон Кихотын далайн дэмжлэгт багийн дилинжерт ялагддаг. Харин Блүү гилийн урт төлт овгийн юм. Жаукүндо гих тулааны техникийг ашигладаг. Блүү гилийг бодит амьдралын Брюс Ли гэж сэтгүүлсэн гэж ярьдаг байна. Харин Абдуллах болон Жид нар нь өмнө нь Шанглийн ангуучд байсан дөрүүд юм а. Дэрсэн болгод флотын 5 дугаар дивиз бол Лео ахлагчтай Тонтата далайн дэмжлэгт. Энэ далайн дэмжлэгтийн багийг Тонтата овгийн 200 бяцхан хүмүүс бүрдүүлдэг. Ахлагч Леон нүй нүй номи гих ямар ч юмыг ойч чаддаг парамеша төрлийн жимс идсэн. А мөн кабу, биа зэрэг чөтрийн жимсний чадвартай гişүүдтэй гэдгээрээ онцлог юм а. Гэвч бидний сайн мэдих Маншири гүнжин Тонтата далайн дэмжлэгт оролгоогоор улсдаа үлдсэн байна. Дэрсэн балгад флотын 6 дугаар салаа бол шинэ үлэмж бийтэн далайн дэмжлэгчдийн баг юм байна. Хайруудын нар ахлуулсан энэ баг нь нийт 5 гişүүнтэй. Хайруудын Герд, Стенсен, Род, Голдберг гэсэн Эльбафийн 5 зөрөгтэйчин энэ багийг бүрдүүлж байна. Анхлагч Хайрудин нь Дрес Розарк дээр Дон Кихотын далайн дэмжлэгчдийн багийн Маха Байсыг ясан тавхын санаж байгаа. Тэгвэл тухайн цохилтонд ашигласан гүнгнэр гэсэн техник нь Баатрин жад гэсэн утгатай аж. Мөн энэ багийн 5 гишүүн тус тустай үүрэгтэй бөгөөд Герд нь эмч, Стенс нь музаан, Род нь чиглүүлэгч бөгөөд Голдберг нь тоогоч аж. Энэ шинэ үлэмж битэн далайн дэмжлэгчдийн баг нь бидний мэдэх Дори болон Брогийн нарын дараагийн үеийн үлэмж битнүүд гэдгээрээ онцлогтой юм а. Тэдний хөлөг онгоцыг Нагалфар гэдэг ба цаашдаа дэрсэн балгад багт маш том тус нөлөө үзүүлэх нь гарцаагүй зэ. Сүүлийн буюу 7 дугаар салаа бол Йонта Мария далайн дэмжлэгчдийн баг юм. Ахлагч Орлон бус. Гишүүдийн тоо 4300 гих маш том бүрэлдэхүүнтэй далайн дэмжлэгчдийн баг юм байна. Хөлөг онгоц нь Йонта Мария, Санта Мария, Нита Мария гэсэн 3 төрлийн маш олон хөлөг онгоцтой. Ахлагч Орлон бус нь маш сонирхолтой чадвартай бөгөөд эсрэг талын дөрүүдэд жагсаад гэж ташхирахад тэр дөрүүд нь өөрөөх нь хэлснээр жагсчихдаг. Мөн хүнийг боулингийн бөмбөг шиг савж чаддаг. Хэрвээ та бүхэн санаж байгаа бол Дрес Роза арх дээр Зорог, Пикаро боулингийн бөмбөг шиг савж байсан. Орлон бус нь Стендинг хаант улсаас гаралтай бөгөөд Колумбус гэх нэг л гişийн нэр нь тодорхой болжээ. За энхүү яг одоо Дэрсэн Балгад флотод байгаа 7 салыг танилцуулж дууслаа. Одоо харин та бүхэндээ цаашдаа Дэрсэн Балгад флотод нэмэгдэж магадгүй далайн дэмжлэгчдийн багийг танилцуулъя. Хамгийн ихний баг бол нарны далайн дэмжлэгчдийн баг юм байна. Ахлагч Жим бэ Дэрсэн Балгатын багт гişүүнээр орсон тул тэд нэр ахлагчаа дагаж Дэрсэн Балгатын флотод орох магадлал тун өндөр юм а. За мөн цаашлаад One Orc дээр хамтдаа тулалдсан Маркоогоор ахлуулсан цагаансхал далайн дэмжлэгчдийн баг. Мөн Минкогийнхан Самурай зэрэг нь Дэрсэн Балгад флотод эсхийг үүсгэхгүй юм а. За энхүү энэ удаагийн бичлэг маань үгээр өндөрлж байна. Та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Мөн та бүхэн ямар бичлэг үзмээр байгаа доор комент хэсэгт үлдээгээрэй. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. See you next time.